Монголын уламжлалт соёл хүн ухаанд тэнгэр эх дэлхийн хүн гурвын шүтэлцээг цаг хугацаа оюун ухааны хосгүй нэгдэл гэж үздэг. Төгс тэнгэр, төгөлдөр хүмүүн, тунгалаг газар дэлхийгэн бид эрхэм зүйлэн гэж тодорхойлж төгс төгөлдөр тунгалаг буюу absolute pure unique хэмээн шинэ өнгө төрхөөр тодорхойлон 2015 онд бид хөгжлийнхээ нэгэн шинэ утсыг нээлээ. Манай үндсэн өнгө төрхийн өөрчлөлтийн гол нь болвол хүний хөгжил буюу хөнгүүгээр аливаа нэгэн тоног төхөөрөмж технологиг хөгжүүлэх байгууллага өөрөө хөгжиж дэлхийн хэмжээнд хүрнэ гэдэг ойлголт байхгүй юм аа. Тийм учраас бид хүний хөгжлийн төлөө бүхэл үйл ажиллагаагаа чиглүүлж ажиллаж байгаа. Бид 2015 онд Монгол улсынхаа төсөвт 124 тэрбум төгрөгийн татварыг төлж сүүлийн 6 жилийн байдлаар 612 тэрбум төгрөгийн татвар төлсөн APU та бидний хамгийн том ололт амжилт гэж бодож байна. Энэхүү их баялагийг бүтээж байгаа, бүтээлцэж байгаа нийт хамт олондоо харилцагчдаа баярласнаа илэрхийлье. APU компани абсолют буюу төгс, пюр буюу төгөлөг, юник буюу төгөлдөр хэмээх үндсэн чиглэлийн брэнд, шидэт дараатайгаар бодлого төлөвлөгөө төгөр хийж хэрэгжүүлсэн ажлууд, тавьсан зорилго дамжилттай хүрч, бодитоо үр дүнгээ өгсөөр байна. Аливаа нийгмийн үнэт хөрөнгө нь ямагт хүн байсаар ирсэн. Энэхүү зарчим APU компанид ч мөн ижил тодорхойлолттой. Тиймээс APU компани өөрсдийн боловсон хүчин болсон ажилчдынхаа мэдлэг мэргэжлийг дээшлүүлэх тал дээр ямагт анхаарал хандуулж, мэргэжлийн сургалтуудыг байнга зохион байгуулж байна. Ажилтан бүрийн өмнө тавьсан зорилго, өөрийн санаачилсан шинжлэх бүтээлч санаа, оновчтой шийдлээ ажил хэрэг болгож амьдралд хэрэгжүүлэх үүд хаалга APU компанид үргэлж нээлттэй байдаг юм. Ажилтан бүрийн хувь хүний хөгжил манлайлыг хөгжүүлэх зорилгын хүрээнд хоолны, бүжгийн, хөгжмийн, явган аялал, фото зургийн зэрэг 9 төрлийн сонирхлын клубыг нээсэн. Үүний үр дүнд манай хамт олны дунд уур амьсгал эв нэгдэлтэй бий болж, ажилчдад чөлөөт цагаа зөв зохистой өнгөрүүлэх, эрүүл мэнд ажил амьдралын зөв хэм маягийг бүрдүүлж, харилцан суралцаж, туршлага солилцох боломжоор хангагдсан юм. Дэлхийн хөгжлийг Монгол ажилчдын үр ухаанаар Монголын хөрснөө буулгах нь APU компани бодлого, баримтлах зарчим нь үнэт зүйл нь бөгөөд үйл ажиллагаа. Үйлдвэрлэлийн шат дамжлаг бүртээ олон улсын чанарын удирдлагын тогтолцоог нэвтрүүлэн ажиллаж байна. Эмдэж ISO 22000 хүнсний аюулгүй байдлын удирдлагын тогтолцоог нэвтрүүлсэн анхдагч компани APU. Монгол шууд бидэнд өвөг дээдсээс уламжлан ирсэн үзэсгэлэнт сайхан байгаль, өвийнх баялаг бол APU компани үйлдвэрлэлийн үндэс суурь бүтээгдэхүүнийх нь ахдээжис билээ. APU компани байгаль орчин дээлтэй үйлдвэрлэл явуулах зорилгоор олон улсын стандарт ISO 14001 байгаль орчин дээлтэй үйлдвэрлэлийн удирдлагын тогтолцооны стандартыг бүрэн хангаж байгаль орчин дээлтэй үйлдвэрлэгч компани болсон. Энэхүү стандартуудыг бид бүхэн нэвтрүүлснээр нэг цагт зарцуулах эрчим хүчний хэрэглээг 180 кВт-аар бууруулж, 24,000 шоу-метр куб цэвэр ус хэмнэж, хаягдлуусыг 7,200 шоу-метр кубээр бууруулсан. Мөн үйлдвэрлэлийн шат дамжлаг бүрт уурын даралтын ашиглалтыг хянаж, уурын даралтыг 3,000 кПа-аар хэмнэж, дахин боловсруулах түүхий эдийн засгийн хөтөлбөрийг хэрэгжүүлж, сар тутамгаар хаягдлын хэмжээг 2,100 кг-аар багасгахан ажиллаж байна. Монгол Улсын Засгийн газрын Эдийн засаг нийгмийн 2012-16 онд хөгжүүлэх хөтөлбөрийн хүрээнд APU компани сүүний үйлдвэр хэрэглэгчдэд дээлтэй хүнсний бүтээгдэхүүн үйлдвэрлэгчээр шалгарлаа. www.ub.inspection.government.mn сайтаар авсан хэрэглэгчдийн санал асуулгаар дүгнэсэн бөгөөд санал асуулга болон шүүгчдийн гол шалгуур нь түүхийд хүлээн авахаас эцсийн бүтээгдэхүүн хэрэглэгчдийн гарт хүрэх хүртэлх бүхий л үйл шатанд эрүүл ахуйн болон үйлдвэрлэлийн зохистой дадлуудыг нэвтрүүлж, чанар, хүнсний аюулгүй байдлыг бүрэн хангасан байх ёстой гэсэн байдаг бөгөөд эдгээр
бүх шалгууруудыг давж чадсан. Үндэсний аюулгүй байдлыг хамгаалах зорилгоор Дэлхийн номер 1 бөглөө үйлдвэрлэгч Италийн Куала Клошур Групптэй хамтарч Куала Клошурс Групп нь APU компани захиалгаар TES системийн технологийн дагуу илэрхий нууцлал бүхий бөглөөний инновацийг нэвтрүүлж, энэ хүч сошин технологи 3 жилийн хугацаанд өмчлөх онцгой эрхийг APU компанид олгосон нь амжилттай үйлдвэрлэлийн үлгэр жишээ болж чадсан юм. Монгол улс 2016 онд болох АСЭМ-ийн гишүүн орнуудад Монголд үйлдвэрсэн бараа бүтээгдэхүүний чанар, өнг үзэмж, шошго, сав багла боодол олон улсын түвшинд хүрснийг таниулах зорилготойгоор гадаад хэргийн яамнаас зохион байгуулсан үйлсгэлэнгээс сайн брэнд, үндэсний шилдэг сав багла боодолтой бүтээгдэхүүнээр шалгарлаа. Эколын савлгаан Дэлхийн шингэн хүнсний зах зээлд хүч дүрэн орж ирж байгаа дэвшилтэт технологи бүхий байгаль орчин дээлтэй хөрсөнд амархан шингэдэг савлгаа юм. Шингэн хүнсний манлай үйлдвэр APU компани 900 ажилтан ажиллагсан. Хэрэглэгчийн нэрлэлт хэрэгцээнд нийцсэн 124 нэр төрлийн брэнд бүтээгдэхүүнийг үйлдвэрлэж Монгол улсынхаа 21 аймагт хүргэж, 7000 хүнийг шууд болон шууд бус ажлын байраар хангаж, 2015 онд ажилчдынхаа нийгмийн халамж үйлчилгээнд 1.3 тэрбум төгрөг зарцуулж, улсад 120 тэрбум төгрөгийн татварыг төлжээ. Өнгөрч буй 2015 он Монгол улсын ман эдийн засгийн хүндрэл бэрхшээлийг амжилттай даван туулах амаргүй жил байлаа. Хэдийгээр улс орны эдийн засгийн өсөлт цаарч хэрэглээний зах зээл агшиж байгаа боловч APU компани маань Монгол улсын анхны хүнсний үйлдвэр зах зээл төрүүлэгчийн хувьд Монголынхаа ард түмэн 4000 гаруй хувьцаа эзэмшигчэд өөрийн 1000 гаруй ажилчдынхаа өмнө хүлээх нийгмийн хариуцлага нэр төртөө бийлүүлэхийг зорж хүнсний эрүүл аюулгүй байдлыг хангах ажилчдынхаа маргааш тэтгэх итгэл өөрийгөө хөгжүүлэх эрмэлзлийг хөхүүлэн дэмжиж ажиллаа. APU компани өөрийн үйл ажиллагаанаас гарсан үр шимээ хүн, байгаль, ирээдүйн сан сайхны төлөө хийгдэж буй санал санаачлагыг дэмжин ажиллахаар нийслэлийн хан уул дүүрэгтэй хамтран ажиллах санал бичигт гарын үсэг зурлаа. APU компани байгаль орчны багийн санаачилгаар тунгалаг туулайныг зохион байгууллаа. Уг аянд APU компани 300 ажилтан оролцож, туулуудын иргэн дагуу 28 гаагаза талбайг цэвэрлэж, 23.5 тонн хог ачхуулсан бөгөөд, туулуудын иргэн дагуу 10 хогийн савыг хийж байршуулсан. Хогийн сав нь дахвар болон дайвер хог хаягдлыг хаях зөриулалттай. Мөн хөгжлийн эзэд төрийн бас байгууллагатай хамтарч хүүхдэд ээлт эко орчин аяныг дэмжин ажилласан бөгөөд тус аяны эко клубын гишүүд тунгалаг туул аянд нэгдэн оролцсон нь нийгмийн хариуцлагыг бодитоогоор хүмсрэлдэг болохын томоохон жишээ билээ. APU компанид Монголын үндэсний уламжлалт соёл болох цуур хөгжим цуурлах урлагийг хамгаалан дэлгэрүүлж дэмжих зорилгоор хан уул дүүрэгтэй хамтран Монгол цуур төслийг санаачлан зохион байгуулж тус дүүргийн 16 сургуулийн 4000 хүүхдийг хамруулнаа. Монгол улсын засгийн газрын санаачлагаар явагдсан эх орон 36 хөтөлбөрийн хүрээнд APU компани сансар олон улсын хүүхдийн төвд 200 хүүхдийг амьдрах ухаанд сургах сургалтыг амжилттайгаар зохион байгуулсан. Монгол улсын засгийн газраас Монголын хүүхдийн спортын 5-р их наадмын албаны түнш байгууллагаар APU компани ажилласан. APU компани ТЭД байгууллагаас зохион байгуулдаг хүч эрхэг илтгэлээр шинэлэг санаануудыг бусдад түгээх зорилготойгоор ЦДГС Улаанбаатар эерэг сэтгэлгээг дэмжин ажилласан. APU компани ажилчдын санаачилгаар Бадам Юнхуа төвийн асрамжийн газар номын сан байгуулж ном хандуулсан билээ. Хүүхэд бүхэн инээж байг үрээн дор APU компани
Бянгу хүүхдийн баярын уламжлалыг 2015 онд дөрөвдөг жилдээ амжилттайгаар зохион байгууллаа. Идэвх зүтгэл, санал санаачлал, авиас бэлэг ур ухаанаар манлайлын дэргүүлэгч ажилчид APU компанид олон бий. Бахтам амжилтаар дүүрэн тэдний зүтгэл бусадаа үлгэр жишээ болж хамтын хөдөлмөрийг улам ихээр ноцоож байдгийг. Үйлс нь төгс, үйлдвэрлэл нь тунгалаг, үр дүн нь төгөлдөр байх APU компани хамгийн шилдэгийг дээж болгон өргөн барьдгийг.